Сайн байцгаана уу? Өнөөдөр ээлжид хичээлээр та бүхэнтэйгээ уулзсанаа баяртай. Өнөөдрийн хичээлээр хөтөлбөрийн суралцсан үр дүн болон хичээлийн суралцсан үр дүн, хичээлийн хөтөлбөрийг хэрхэн боловсруулах талаар ярилцах болно. Хөтөлбөрийн суралцсан үр дүн амжилттай боловсруулж, оновчтой төлөвлөх нь бол төгсөгчийн шинж чанар буюу graduate attribute-ийг тодорхойлоход онцгой үүрэгтэй байдаг. Тэгээд 4 жилийн жишээ бакалаврын хөтөлбөрөөр ямар мэдлэг ур чадвар хандлагатай мэрэгжилтнийг төгсөх гэж байгаагаас хамааран хөтөлбөрийн суралцсан үр дүн бид төлөвлөж өгдөг. Тэгвэл энэ арга зүйг өнөөдөр бид нэрхэн одоо амжилттай хийж үр дүнтэйгээр нэр төлөвлөн гарах вэ гэдэг талаар эхний хэсгээр ярилцах болно. За ингээд хичээлдээ оръё. ЮНЕСКО-гоос гаргасан боловсролын 4 тулгуурч зарчим гэж байдаг. Энэ 4 тулгуурч зарчмын дагуу альва хүний ажлын амжилтын 85% нь хүний хандлага, төлөвшил, уян хатан буюу soft skills-ээс хамаардаг гэж үздэг. За тэгвэл 15% нь техникийн мэдлэг буюу одоо хатуу ур чадвар hard skills-ээс бүрддэг гэж үздэг. За тэгвэл зөвхөн бид нар хатуу мэдлэг дээр биш чадвар, хандлага дээр суурилсан энэ суралцсан үр дүн буюу хөтөлбөрөө төлөвлөх юм хэрэгцээ шаардлага орно гарч ирж байна. Дэлхийн дээд боловсролын чиг хандлага одоо хаашаа явж байгаа нь гэхээр 21-р зуунд зөөлөн ур чадвар төр гол төлөв төвлөрсөн юм чиг хандлага руу явж байгаа. Дэлхийн эдийн засгийн форумоос жил бүр гаргадаг энэ чагсаалт дээр одоо хүмүүсийн тоон ур чадвар, за дээрэс нь нөгөө харилцааны ур чадвар, за тэгээд ICT буюу мэдээлэл харилцаа холбооны технологи одоо хэрэгслүүдийг ашиглах, энэ хамгийн гол нь бол хүнтэй харилцах, хүмүүс хоорондын харилцаан дээр тулгуурсан юм зөвлөн ур чадварууд бол тэргүүлж давамгайлах юм чиг хандлагатай явж байгаа. За тэгвэл одоо дэлхийн нийтээрээ сүүлийн 20 гаруй жилийн турш одоо хэрэгжүүлж хэрэглэж байгаа үр дүнд суурилсан боловсролын тогтолцоогоор бол одоо энэ онлсны завгар буюу PDCA гэсэн зарчмыг хэрэгэлдэг. PDCA зарчмын хувьд бол төлөвлөөд хэрэгжүүлээд за сайжруулалтаа хийгээд шалгаад ингээд явдаг дөрвөн үндсэн юм алхамтай зарчим байдаг. За уламжлалт суралцалтад бол бид нэр яаж явдаг байсан бэ гэхээр оролтод суурилсан эсвэл үйл явцад суурилсан юм хэлбэртэй суралцыг явуулдаг байсан бол орчин үед бол тасралтгүй сайжруулалт дээр тулгуурсан юм суралцын арга зүй бид нэр хэрэглээд явж байгаа. За үнийг бол тавчганд үр дүн дээр суурилсан арга зүй гэж үзэж байгаа. За тэгвэл энэ арга зүйн бас нэг онцлог юу байдаг вэ гэхээр суралцсан үр дүнгууд буюу суралцж байгаа одоо төгсөж байгаа бидний төгсөгчд ямар чадамжтай хүмүүс болох вэ гэдэгт төвлөрч үүдэг. За энэ чадамжид бол мэдлэг, чадвар, хандлагыг бид нар багтаа үзэж байна. Тэгвэл үүнийг яаж төлөвлөх юм бэ? Яаж энэ сургалтын үйл ажиллагааг цогцоор нь төлөвлөх вэ гэдэг асуудал гарч ирдэг л дээ. Нэгэнт бол хамгийн түрүүнд тэр тухайн байгууллагын алсын хараа эрхэм зорилго алгаж буй боловсрлоороо дамжуулан ямар зорилго зорилтыг бид нэ биелүүлэх гээд байна гэдэг дээрээ анхаарч өгдөг. За үүнээс хамаарад тухайн хөтөлбөрийн суралцсан үр дүнгууд гарч ирнэ. Ингээ тухайн хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудаас улбалаад хичээл тус бүр дээрх оюутнд эзэмшүүлэх одоо мэдлэг ур чадвар хандлагууд нь гарч ирдэг. Суралцсан үр дүн буюу одоо энэ student learning outcomes эсвэл program learning outcomes гэж нэрлэгдээд байгаа энэ одоо зүйлс маань яаж явдг хэр сургалтын хөтөлбөрөө боловсруулах энэ хамгийн дээр заасан чиглэлд сумаар заасан байна. За тэгвэл нөгөө талдаа юу байх хэвээр вэ гэхээр эдгээрийг үнэлдэг үнэлгээний систем нь бас давхар явж байгаа гэж үздэг. За хэрвээ оюутан 4 жилийн хугацаатай хөтөлбөрт элсэн суралцаж байна гэж үзэх юм бол 4 жилийн дараа энэ хөтөлбөрөөр инженерийн чадамжийг эзэмшээд төгсөх ёстой байдаг. За үр дүн суурилсан боловсролын чанарын баталгаажуулалтыг одоо хангах хэд хэдэн үзүүлэлтэй ч болдог. Үүнд бол хөтөлбөрийн өөрийн үнэлгээ, дотоодын магадлалын итгэмжлэл, гадаад буюу олон улсын магадлалын итгэмжлэл, үндэсний мэрэгжлийн хүрээ, за тэгээ хүндлэнгийн үнэлгээ гэх мэт юм баталгаажуулалтын хэлбэрүүдийг баримтлж байдаг. Хөтөлбөрийн суралцсан үр дүнгийг бид нэр зөв тодорхойлохын тулд баримтлах дараалал бас аргачлал зарчмууд гэж үүдэг.
За түрүүн бид дурдсан тийм ээ их сургуулийн алсын хараа эрхэм зорилго. За түүнээс улбалаа салбар тэнхмийн алсын хараа эрхэм зорилго. За хамгийн гол нь бидэнд юу ахс тав хэр төгсөж байгаа төгсөгчд маань ямар онцлог шинжтэй байх юм бэ? Graduate attributes гэж хэлээд байгаа. За үүн дээр үндэслээд бол хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудыг төлөвлөж өгдөг. Тэгвэл чадамж буюу одоо бидний хөтөлбөрөөр төгсгөж байгаа оюутнууд маань ямар хандлагатай хүн болох юм бэ буюу юуг мэдэрдэг болох юм. За мөн ямар мэдлэгтэй хүн болох юм бэ буюу юу сэтгэн боддог хүмүүс болох юм. Гуравдугаарт нь ямар ур чадвартай одоо мэрэгчлэлтүүд болох хэвээр буюу юуг хийж чаддаг байх юм. За эдгээрийн одоо цогц нийлэмж буюу чадамж гэж нэрлэдэг байгаа зүйлэл бидний зорж байгаа төлөвлөж байгаа суралцсан үр дүнгууд болж ирдэг. За ингээд 4 жилийн үү 3.5 жилийн хөтөлбөр дээрээ бид нар төлөвлөсөн суралцсан үр дүнгуудыг хичээл тус бүр дээр харгалзуулж өгсдэг. А хөтөлбөрийн суралцсан үр дүнг төлөвлөхдөө бол бичгтэй смарт буюу ухаалаг зарчим дээр тулгуурладаг. За яагаад смарт байх хэрэгтэй юм бэ гэхээр ганцхан жишээ дуртагт энэ M буюу measurable хэмжигдэхүйц гэдэг энэ шаардлагыг авч үзье. Хэрвээ бид оюутны эзэмшсэн мэдлэг чадвар хандлагыг үнэлэхдээ хэмжигдэхүйц гэсэн энэ зарчмыг хангаагүй бол буцаад үнэлгээ хийхэд асуудал үүсчихдэг. За гих мэтлэнгээр энэ одоо үсэг болгоны ард байгаа энэ шалгуур бол ухаалаг бөгөөд одоо оновчтой маш үр дүнтэй энэ төлөвлөлт үнэлгээнд чиглэсэн байх хэрэгтэй. Бичгэлийн хувьд хөтөлбөрийн суралцсан үр дүн маань ямар байх хэвээр вэ гэхээр хин, юуг, ямар нөхцөлд яах гэсэн үндсэн томьёолыг хангаж байх хэрэгтэй. За үйл үгийн хувьд сонголт байна гэж байна. Яагаад энэ үйл үг байх хэвээр юм бэ гэхээр Бенджамин Блумийн хүний сэтгэн бодох талбарыг одоо философи үгднээс судалж үтсэн бит. Ингээд гурван үндсэн доминант буюу мужид хуваагаад энэ ихний муж гэж яВДэг тийм ээ. Сэтгэлгээний энэ мужид бол 6 үндсэн төвшөнтэй байна гэж үтдэг. За 6 үндсэн төвшин маань болохоор сэргэн санах, ойлгох, хэрэглэх, задлан шинжлэх, үнэлэх, бүтээх гэж. Тэгэхээр энэ 6 төвшөнд хүн сэтгэн бодохын тулд ямар нэг идэвхтэй үйлийг гүйцэтгэж байдаг. За хэрвээ ямар нэг үйлийг гүйцэтгэж байх юм бол бидэндээс энэ үнэлэх хангалттай одоо нөхцөл нь болж өгдөг. За яагаад бид нар энэ төвшөнд хувааж өгсөнтэй юм бэ гэхээр зөвхөн одоо оюутан ойлгож байна уу? Эсвэл хамгийн дээд шатнд сэтгэн бодох үйл ажиллагаа буюу одоо сэтгэлгээний талбар дээр альва нэг бүтээгдэхүүн үйл ажиллагаа үйлчлэгийг зохиож бүтээж ажиллуулж чадаж байна уу гэдгийг бид нар хэмжихийн тулд энэ 6 төвшөнд оюутны хийж байгаа үйл ажиллагааг бид нар төлөвлөөд дээрэс нь үнэлэх боломжтой болж ирж байна. За үүнээс гадна нэг чухал зүйл бол энэ хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудыг төлөвлөхэд оролцогч талуудын одоо хэрэгцээ, сонирхлыг заавал тусгаж өгөхтэй байдаг. Хамгийн нэгдүгürt хэм байх хэвээр байх хэвээр оюутан өөрөө байх хэвээр. За мөн ажил олгогч. Ажил олгогчт маань өөрөө одоо төгсөгчд тухайн салбарын одоо бодлогыг тодорхойлогчд байдаг учраас заавал оролцох хэвээр. Дээрэс нь багшлах бүрэлдэхүүн мөн төгсөгчд ингээд дээрэс нь одоо олон дэлхийн улс орнд ер нь дэлхийн нийтийн жишг байдаг тухайн хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүд хажуудаа мэрэгжлийн зөвлөлийг одоо альбом болон альбом бусаар ажиллуулж байгаа. Энэ мэрэгжлийн зөвлөлийн зөвлөмж саналуудыг бид нар тусгаж өгсөнтэй. За бас нэг одоо чанарын баталгаажуулалтыг нь хангаж өгдөг нэг үзүүлэлт бол дотоод гадаад юм магадлалын итгэмжлэлт. Манай дотоодын боловсролын магадлалын итгэмжлэлийн үндэсний зөвлөлийн шалгуур үзүүлэлт байгаа. За үүнд харгалзах үзүүлэлт баталгааг бас бид баримтлах хэвээр. За ингээд энэ шалгууруудыг хангасан хичээлийн одоо хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудыг төлөвлөж амжилттай үнэлснээр одоо хөтөлбөрийн жинхэнэ чанар буюу баталгаатай чанартай хөтөлбөрийг бид хэрэгжүүлэх ба үндсэн одоо боломж суурь нөхцөл бүрдэж байгаамаа. За ингээд та бүхэндээ дараагийн хичээлийн амжилт хүсье.